Монгол улс 3 сая хүн амтай. Гэвч нийт хүн амын 5% нь буюу 1.5 сая орчим нь улсынхаа нийслэлд төвлөрчээ. Харин үлдсэн иргэд өргөн уудам газар нутгата эзэн нь болж хөдөө аж ахуйгаа дагаж нүүдлэн амьдарч байна. За ингэж амьдарч байгаа иргэд малчид яагаад төвийн иргэдтэй ижил төвшөнд амьдарч болохгүй гэж. Энэ ч үднэс улсын хурлын гишүүн Батулга шин сүм төсөл санаачлан аслагдсан хөдөөд хотын иргэдээс дутахгүй амьдрах боломжийг нээж өгсөн юм а. 2012 онд нэвт ирсэж байхдаа шин сум төсөл хэрэгжүүлнэ гэж шин сум төслийн одоо зураг төслийг гардуулж өгч байсаа. Тэгээ одоо ер нь таавал одоо 3 удаа сонгогдохдоо энэ сумаасаа нэгээр гарч ирж байсан. Үндсэндээ үнэнхүү олонх ял сандыг бол авч байсан гэж. Тийм учраас одоо энэ сумыг одоо яагаад шин сум төсөлд хамруулсангүй вэ? Ингээд Баян Хонгор аймагтай хоёр сумыг нэг сумыг 10 тэрбум буюу 20 тэрбум төгрөгийн төсөвийг суулгасан тэр үед долларын анш 1400 төгрөг байсан. Ингээд хоёр сумын сонголт явуулсан, нэг нь говийн бүс буюу аслагдсанаас Баянлэг сум сонгогдсон. Хамгийн аслагдсан сум. Нөгөө нэг нь Бууцаган сумыг сонгосон. Яагаад бид нар Бууцаган сумыг сонгосон бэ гэхээр энэ баруун тийшээ явж байгаа зам яг Бууцаганаар дайрч байгаа. Баруун тийшээ явж байгаа хүмүүс Бууцаганаар дайрахдаа энэ сумыг ингэж шинчиж болдгийм байх гэж олон хүн олон одоо ард түмэн хараасаа шинчиж болдгийм байх ийм сумтай болох юмсан гэж бодоосоо гэсэн ийм хоёр сонголт хийсэн. Ингээд дараагийн жил нь төсөв дахиад мөнгө суулгаад Баян Хонгор аймгийнхаа бүх сумыг шинчилнэ гэсэн ийм бодолтой байсан боловч долларын ханш 2000 руу орсон 1800 орсон нөгөө төсөв хүрхээ байсан. Ямар ч байсан жил гарангийн хугацаанд хоёр сумаа барьж дуусгасан. Энэ бол 90 жилийн дараа хийж байгаа маш том шинжилэл. Уул урхаг өнгөрсөн 20 жил шүтэж түүнийгээ чухаж ирсэн. За гисэн ч төрийн халаасанд орж байгаа нь хангалттай биш үнэ. Хэрэв уул урхагаас орж ирсэн бүх орлого улсын төсөвтөө төвлөрч байвал Монгол улсын бүх сум Баян Хонгор аймгийн Баянлэг Бууцаган суманд баригдсан шиг шин сумын төвтэй болох боломжтой юм а. Ухдаг биш, ургадаг, ундардаг эдийн засгийн хөдөөгийн иргэд хүсэж байна. За хөдөөг хөгжүүлэх бодлогыг боловсруулж байгаа мөн түүнийгээ ч хэрэгжүүлнэ гэж байгаа Батулга гишүүнийг дэмжинэ гэдгээ илэрхийлж байна.